Би чамд зориулж хийсэн юм, Рэрити. Тийм ээ. Энэ бол мөхөөлдсөн байшин. Шоколадтай ирээсэн дээвэр, чулуун замтай гараж. Twilight! Оо, сайн уу, Spike? Шөнө дунд болж байна штэ. Яагаад хоёр тийшээ холхиод байгаа юм? Үнэндээ ийм үед яаж нойр чинь хүрээд байгааг ойлгохгүй байх шүү. Шөнийн 3 цагт уу? Үнэхээр аймаар, аимшигтай, үнэхээр эмгэнэлтэй. Ойлгохгүй байна. Юу болсон юм бэ? Мэ, одоо юу болохгүй байгааг ойлгов уу? Аар борын өдрийн тэмдэглэлээ мартчихсан юм уу? Үгүй ээ. Энэ сарынхаа төлөвлөгөөг дөнгөж сая гаргаад дууссан чинь ирэх сарын төлөвлөгөөг гаргах цаг үлдээхээ мартчихсан байна. Харахгүй байна уу? Миний цагийн хуваарь дахиад цагийн хуваарь гаргах цаг алга. Понивилийн зөвлөлтөд уулзах цагаа хоёр дахьд болгож хойшлуулвал Pinkie Pie-тай өдрийн цай уух цагаа хойшлуулах хэрэгтэй болно. Гэтэл Pinkie Pie цагийн хуваарь гаргахдаа ямар билээ? Жинхэнэ гамшиг боллоо доо. Би бүтэн жилийн ажлаа алдаж магадгүй. Харин би иймхэн юмнаас болж мөхөөлдөстэй зүүднээсээ сэргэч гэж. Адал явдал хөгжилдөө Богомор сайхан сэтгэл. Үнэнч ба хүчирхэг сайхан сэтгэлээ хуваалцах амар Нөхөрлийг бүтээдэг та нар миний сайн найзууд гэдгээ мэдэх үү. Миний бяцхан одай морь. 2 дугаар бүлгийн 20 дугаар анги. Цаг хугацаа. Ээ, тэнгэр минь, би чадчих шиг боллоо. Хэрвээ үл үзэгдэгч болгох шившлэгийн урлаг Farm Hill Canterlot-ын товчхон түүх номуудыг зэрэг уншихаар олчих юм бол төлөвлөгөө гаргах хагас цагийн цонх гарах юм байна. Аа? Юу болоод байна? Twilight, чи миний хэлэхийг сонс доо. Чи хэн бэ? Биш ээ, чи би байна. Гэхдээ би ч бас би. Яаж хоёр би байж болох юм? Шинжлэх ухааны хувьд боломжгүй. Чи шинжлэх ухааны хувьд байх боломжгүй. Twilight, сонс л доо. Би чамд маш чухал юм хэлэх гэж ирээдүгээс ирлээ. Ирээдүгээс ирсэн гэнэ? Тийм ээ. Одоо сонс. Чи яагаа вэ? Ирээдүй аимшигтай байх нь ээ. Сонс л доо. Надад цаг алга байна. Бүр холын ирээдүйд одоо морьдын дайн энэ тэр болох гээд байгаа мó? Үнэндээ би ирэх хоёр дахын өглөөнөөс ирлээ. Гэхдээ одоо энэ чухал биш. Цаг хугацаагаар аялах үнэхээр боломжтой гэж юу дээ. Чи яаж? Үгүй биш ээ. Би яаж чадсан? Кантерлотын архивд цаг хугацааны шившлэг байгаа. Гэхдээ тэр нээрээ юу? Хаана гэнэ? Би ерөөс хараагүй юм байна. Сахалт Star Swirl-ийн жигүүрт байгаа. Одоо миний хэлэхийг сонс доо. Цаг хугацаагаар аялах хөгжилтэй юу? Өвддөггүй. Надад зөндөө олон асуулт. Би чамд ирээдүйтэй холбоотой маш чухал юм хэлэх гээд байна шүү дээ. Хэдхэн секундын хугацаа байна. Миний хэлэхийг сонс. Чи юу ч хийлээ гэсэн битгий. Ирээдүйн Twilight яадаг билээ? Надад юу анхааруулах гэсэн болоо? Хуудас нь тэр дийл нь сорив нь үгүй тэр ямар аймаар юм бэ? Биш ээ, би л дээ. Эсвэл ирээдүйн би. Ирээдүйд болох аимшигтай зүйлийг надад анхааруулах гэсэн юм байх та. <gasps> Ямар Fluttershy? Үдэшлэгийн хангамжууд байхгүй бол үдэшлэг хийж чадахгүй штэ. Дуртай туслая. Гэхдээ дараа би ахаарын бөмбөлгийг аваад явж болох уу? Сонс одоо морьдоо та нарт хэлэх маш чухал юм байна. Тэгж инээгээд байх юм биш ээ. Цаан чинь баларх гээд байна. Сая ирээдүйн би над дээр ирсэн л дээ. Тоолоогүй байна. Ирээдүйн би ирэх хоёр дахь өглөөнөөс өмнө болох ямар нэгэн аимшигтай гамшигыг надад сануулах гэж ирсэн. Ямар гамшиг гэж? Мэдэхгүй байна. Тайлбарлаж амжаагүй байтал ирээдүй рүүгээ буцаад явчихсан. Амиа болоорой! Одоо тэгээд яах вэ, Twilight? Юу гэдгийг нь мэдэхгүй байж гамшигыг яаж зогсоох юм бэ? Хамтдаа ажиллаж өөрсдийгөө аюулгүй байлгацгаая. Rainbow Dash, чи далавчтай морьдтой хамт Equestria даяар нисээд гамшиг болж магадгүй. Ямар нэг асуудал байна уу хар. Юу ч байж мэднэ шүү. Ойлголоо. Харин бусд нь Бусд нь надтай хамт сандар гэж юу? Үгүй юу? Харин бусд нь Эквестраг гамшигаас урьдчилан хамгаалах цаг боллоо. Яг тийм. Болсон, болсон, болсон. Applejack, Everfree юу болсон? Perimeter цэвэр. Сайн байна. Харин манай баг Филадельфиас Лас Вегас хүртэл бүгдийг шалгасан. Маш сайн. За, жагсаалтан дээрх бүх юмыг хийлээ. Гэхдээ л ирээдүйн Twilight аимшигтай зовлон туулсан юм шиг харагдсан. Суларсан болт цоорхон хоолойнуудаас өөр илүү том юм хайх хэрэгтэй юм шиг санагдаад байна. За, одоо морьдоо миний удирдлагыг дагаарай. Яана! Хурдаар хурдаар гэрлээрэй. Ямар аймар юм бэ? Энэ юу вэ? Серберус байна. Тартарусын хаалгыг хамгаалж байх ёстой шүү дээ. Гэхдээ энд явж байгаа бол тэнд хоригдож байсан эртний хорон санаатай амьтад зугтаж Эквестраг сүйрүүлэх гэж байна. Эквестраг сүйрүүлэх Тийм ээ. Мундаг байгаа биз? Хөөе, Серберус чамайг дуулгавартай болгож сургах хэрэгтэй болжээ дээ. Ич чид сургаад өгнө. Энэ гурван толгойтой өхөөрдөм нохой чинь хэн бэ? Амьтадтай учраа олд гэж мэднэ л дээ. Гэхдээ ийм гайхамшигтай гэж мэдсэнгүй. Өө, энэ чинь зүгээр л хашаанаасаа гарсан том үслэг залуу байхгүй юу? Тийм ээ, Серберус? Хэн томоото жаал билээ? Хэн томоото билээ? Пинки, За, Twilight. Түр зээлжих бөмбөг чамд байна уу? Би Ponyville даяар бөмбөг нуучихсан, бөмбөгний яаралтай хэрэг гарч магадгүй гэд. Хөөе, Серберус. Надад юу байгааг хар даа. Серберусыг Тартарусын хаалга руу хүргэж өчгөөд буцаад ирье. Серберус хаалга манаж байгаа цагт гамшиг тохиохгүй. Twilight ойр ойрхон адал явдалд гардаг бол сайхан л байна. Ойрын хэдэн 7 хоног ингэж сайхан амарсангүй. Сайн уу, Twilight? Cerberus амжилттай хүргэж өгөв үү? Амжилттай. Хорон санаатай амьтдыг зугтахаас өмнө очиж амжсан. Яадаг билээ? Юун сүртэй юм бэ? Нохойгоо алдсан гэдэг зарлал байна. Гүнж Cerberus-ыг олсон гэдгийг мэдээгүй байгаа юм шиг байна. Тэр биш ээ. Энэ Цаасанд зүсчихээ юу? Боль доо, Twilight. Жаахан чанга байж үз. Сайн угаагаад л зүгээр болчих юмыг. Ирээдүйн Twilight-ын хацран дээрх сорви байсан яг тэр газарт зүсэгдсэн байна. Бид ирээдүйг ерөөсөө өөрчлөөгүй юм байна. Гамшиг болдгоороо болох нь байна штэ. Серберус уяанаас алдуурснаас болж гамшиг тохиохгүй бол өөр юунаас болох юм бол? <laughs> Мэдэхгүй. Гэхдээ чи жаахан тайван суу л даа. Шалан дээр ховил үүсгэчихлээ. Чиний сургаалыг сонсож байх цаг алгаа, Spike. Ноцтой юм болоод байна. Миний сургаал оо. Ирээдүйг өөрчлөх боломжтой бүх арга хэмжээг авсан шүү дээ. Гэтэл болсонгүй. Миний хийсэн юмнууд биш юм бол би юу ч хийхгүй байгаад л үзье. Ирэх хоёр дахь өглөө болтол энэ зогсоод юугаа ч хөдлөхгүй байвал миний хийгээгүй бүхэн ирээдүйн Twilight-ийн сануулах гээд байсан зүйл байж мэднэ. Нээрээ юу? Тэгвэл юу ч болж байсан чи огт хөдлөхгүй юм биз дээ? Аа, тэгвэл би сав дүүрэн мөхөөлдөс идвэл чи дургүйцэхгүй биз дээ? Ястай амттай. Гоё байна шүү. Spike, боль! Гэдэс чи өвдөнө штэ. Гэдэс өвдөх өө. Тэр чинь ирээдүйн Spike-ийн асуудал. Хөөе, Twilight! Бас нэг далавчтай морь Балтиморыг шалгаад ирлээ. Бүгд. Юу болоод байгаа юм бэ? Чи Spike-ийг болиулахгүй мó? Болиулахгүй. Ирэх хоёр дахь хүртэл ерөөсөө хөдлөхгүй гэсэн. Хөдлөхгүй байвал гамшиг болохгүй гэж бодоод байгаа юм. <laughs> Өөй, дэндүү гоё юм аа. <gasps> Хөөе, Twilight, яг ард чинь хулгана байна. <laughs> Байзаарай, байзаарай. Би нэг үзье. Оо, үгүй. Юу болов? Намайг үнэхээр уучлаарай. Ингэе гэж бодоогүй юм шүү. Үнэхээр санаандгүй юм боллоо. Надад харуул. Аа, харуулад дэмий л баг. Харуулад. Арай ч дээ. Ирээдүйн Twilight-ийн дээр яг ийм болсон байсан. Юу гэж нөгөө тийм ч муухай харагдахгүй байна. Яаж харагдах нь хамаагүй. Ирээдүй өөрчлөгдөөгүй гэдгийн бас нэг дохио боллоо. Юу ч хийхгүй байгаад ч нэмэр болсонгүй. Юу болох гээд байгааг мэдэх арга байдаг ч болоосой тэгвэл зогсоож чадна. Ирээдүйг хармаар байна уу? Нэг одоо морь тусалж магадгүй шүү. Энэ юу вэ? Хадагтай Пинкигийн газар. Хадагтай Пинки гэнэ? Ороорой. Хадагтай Пинки Пайн өргөө рүү хайсан хариултаа олохын тулд хувь тавилангийн нууцлаг бөмбөлөгтөө зөвлөлт. Хувь тавилангийн нууцлаг бөмбөлөг гоё байна уу? Саяхан авсан юм. Дог байгаа биз? Тийм ээ. Миний харсан хамгийн гоё нь. Болор талт руу сайн хар. Удахгүй бүгдийг харуулна. Тийм ээ. Надад юм харагдаж байна. Ирээдүй надад харагдаж байна. Чи харагдаж байна, Twilight. Ирэх жилийн төрсөн өдрөөрөө маш гоё бэлэг авах юм байна. За, тэгээд Тэгээд болоо. Ингээл болоо гэж юу? Тийм ээ. Төрсөн өдрийн гоё бэлэг. Пинки, чи Пинки мэдрэхүйг ашиглаад ирээдүйн Twilight надад юуг анхааруулах гээд байсныг хэлээд өг л дөө. Миний ирээдүйг зөгнөдөг чадвар Пинки мэдрэхүйтэй ямар ч холбоогүй тэнэгхэн минь. Удахгүй болох юмыг бүдэг бадаг л мэдэрдэг юм. Яг ингэж харав уу? Ингэхэд энэ хаанаас унаад ирэв? Ла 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 ла. Тэнгэр минь цэцгийн бор унаснаас хойш Twilight-тай уулзаагүй юм байна. Уур нь гарсан л байгаа даа. Аа? Өчигдрийнхөөсөө тэг 1.2-оор бага. Тэгэхээр 15, 14-ний саран дээрх тэнгэрийн хаяа. Сайн уу Пинки? Twilight төрсөн өдрөөрөө ямар гоё бэлэг авахаа мэдэх гэж үнэхээр хичээж байна шүү, тийм ээ? Хэн хамаатай юм? Би мөхөөлдөс л идэж байвал уучлаарай ирээдүйн Spike. Чи зүгээр үү? Өө Пинки, ашгүй чи хүрээд ирэв үү? Дуран авианы 925 градус дээр үүсэж байгаа цорхойг дахиад тооцоолоход туслаач. Тэгье? Тэгэд би бодлоо л доо. Хадагтай Пинки дээр очиж толгой дээрээ цэцгийн вар унагаснаас хойш би болттой болсон. Яг ирээдүйн Twilight шиг. Сайхан. Цэцгийн вараас хойш би ойлгосон. Юу ч хийгээд бүтээгүй. Хийхгүй байгаад ч бүтээгүй. Бас ирээдүйг зөгнөж ч чадаагүй. Тиймээс ганцхан сонголт л үлдсэн. Бүгдийг ажиглах. Тэгж болох л юм. Тэгвэл ирээдүйд юу боллоо ч гэсэн би бэлэн байж чадна. Урьд нь би хууцгай небулад нэг юм харах шиг болсон. Гэхдээ бүтэн 3 цаг ширтсэний дараа буруу юм харснаа ойлгосон. 3 цагаа тэгээд хэзээд нь унтсан? Унтаагүй. Ирээдүйн Twilight-ыг ирснээс хойш унтаагүй. Ирэх 2 дахь хүртэл 3 хоног байна шүү дээ. Тэрний дараа хүссэнээр унтаж болно. Чи их удаан унтсангүй штэ Twilight. Тийм ээ. Тэгээд ч 2 дахь өдөр 3 хоногийн дараа биш. Маргааш 2 дахь. Пинки, дуран авианы 925 градус дээр үүсэж байгаа цорхойг дахиад тооцоолж дууссан уу? Ёстой бүү мэд дээ. Яа! Миний нүд. Санаа зоволтгүй Twilight. Би Ponyville даяар нүдний хаалт нуучихсан байгаа. Яаралтай хэрэг болж магадгүй гээд. За, далайн дээрэмчин шиг болчихлоо. Хачин дэлтэй нойрмог далайн дээрэмчин. Нүдний хаалт. Бас нэг тэмдэг. Бараг бүх тэмдэг нь биелчихлээ. Гэтэл би гамшигаас сэргийлж чадсангүй. Маргааш хоёр дахь юм бол хоёр дахь өглөө гамшиг болох юм бол одоо ганцхан шийдэл байна. Тэгэхээр одоо би цаг хугацааг зогсооно. За, Кантерлотын архив яг тэнд байна. Хөдөлцгөөе. Ингэж гэтгэх хэрэг байна уу Twilight? Кантерлотод алхах нь хууль бус зүйл биш шүү дээ. Харуул. Аливаа хоёроо. Баригдах шахлаа шүү. Яагаад ийм юм өмсөх ёстойг ч гэсэн би ойлгохгүй байна. Хөгжилтэй байх гэж өмсөөгүй юм уу? Үгүй ээ, энд хөгжилтэй юм юу ч байхгүй. Оо. Яг үнэн юм уу? Төвлөр найзуудаа гамшигаас сэргийлэх ганц арга бол цаг хугацааг зогсоох. Цаг хугацааны шившлэг сахалт Стар Свирлийн жигүүрт байгаа архивын хамгийн чанга хамгаалалттай газар. Тэгээд л бид нар гитээд байгаа. Янзтай. Хөгжилтэй байх та. Үгүй ээ, хөгжилтэй биш. Аа? Архив руу нууцаар орох төрсөн өдрийн гоё бэлэг хоёр ямар холбоотойг би ерөөсөө ойлгохгүй байна. Эрийг цэвэр цонхоор чимээгүй хүн ороорой. Тэгвэл Хурдхан шиг дуусгая. За, хэрэв миний тооцоолол зөв бол сахалт Стар Свирлийн жигүүр яг энд байх ёстой. Twilight Яасан бэ, Spike? энүүгээр орж ирээгүй лөө? Ай даа, ахиад цонх руу авирах юм уу? Супер хөгжилтэй байлаа. Ойлгохгүй байна. Яг энд байх ёстой шүү дээ. Одоо яаж олох болж байна? Сахалт Star Swirl-ийн жигүүрт байдаг хэн нэгнээс асуух юм уу? Яагаад мартчих вэ? Та нар энэ олон хэмжээшгүй үнэтэй хуулиас бичгнүүдийг хар даа миний төсөөлж байснаас ч олон юм байна. Twilight харуул. Одоо яах вэ? Одоо яах вэ? Сайн уу, Twilight? Ойрд уулзаагүй юм байна шүү. Би онгойлгоод өгье. <laughs> Баярлалаа. Өө арайч дээ. Хар даа. Би яг ирээдүйн Twilight шиг харагдаж байна. Сүүлийн тэмдэг биеллээ олчихлоо. Энэ ч муу шүү, тийм ээ? Хурдлаарай. Хариугүй хоёр дахь өглөө болох нь юу юугүй гамшиг боллоо шүү. Цаг хугацааны шившлэгийг яаж олох юм бэ? Энд хар мянган хуулиас бичиг байна. Би мэдэхгүй байна. Twilight өнгөрлөө. Албан ёсоор хоёр дахь өглөө болчихлоо. Яана. Хоёр дахь өглөө одоо гамшиг болох нэ. Мэдэхгүй юм даа Twilight. Ямар ч гамшиг харагдахгүй байна. Харин ч сайхан өдөр болж байна. Өглөөний мэнд Twilight шинэ дэл чинь гоё юм аа. Хоёр дахь өдрийн мэнд. Намайг ийшээ нууцаар орж ирснийг хараад яагаад хэн ч гайхгүй байгаа юм бол оо? Ерөөсөө гамшиг болохгүй байсан юм болов уу? Би юу ч болоогүй байхад хий сүржигнэсэн юм болов уу? Ойлгохгүй байна. Ирээдүйн Twilight чамд гамшигыг анхааруулах гээгүй юм бол юу гэж хэлэх гэсэн юм бол? <laughs> Ёстой мэдэхгүй. Гэхдээ нэг л юмыг мэдэж байна. Би үнэхээр тэнэг харагдаж байна. <laughs> Тийм ээ, үнэн шүү. Ирээдүйг зүгээр л ирээдүйд нь даатгалгүй дэмий санаа зовсноосоо болж юм шүү дээ. За, одоо санаа зовхгүй. Одооноос болоогүй байхад юмыг шийдэх гэж оролдгоо болино. Шалихгүй юм санаа зовдгоо ч болно. Зөв дөө. Тэгвэл шөнө холхихоо болино гэсэн үг үү? Шөнө холхихоо болино. Энийг 7 хоногийн өмнө ухаарсан ч болоосай. Тэгвэл ингэж бөөн юм болохгүй байлаа шүү дээ. Twilight, Twilight, би нэг юм оллоо. Цаг хугацааг зогсоохгүй харин өнгөрсөн рүү аялж болно гэнэ. Нэг л удаа өнгөрсөн рүү аялна. Гэхдээ хэдхэн секундэд л үргэлжлэнэ. Энэ тус болох уу? Пинки, чи суутай юм аа. Тийм шүү. Одоо цаг хугацаа руу буцаж аялаад Twilight-д болоогүй байгаа юмд битгий санаа зовж сандарч бай гэж анхааруулж хэлье. Twilight, миний хэлэхийг сонс доо. Чи хэн бэ? Биш ээ, чи би байна. Гэхдээ би ч бас би. Яаж хоёр би байж болох юм? Шинжлэх ухааны хувьд боломжгүй. Чи шинжлэх ухааны хувьд байх боломжгүй. Twilight сонс л доо. Би чамд маш чухал юм хэлэх гэж ирээдүгээс ирлээ. Ирээдүгээс ирсэн гэнэ. Тийм ээ. Одоо сонс. Чи яагаа вэ? Ирээдүй аймшигтай байх нь ээ. Сонс л доо, надад цаг алга байна. Бүр холын ирээдүйд одоо морьдын дайн энэ тэр болох гээд байгаа юм уу? Үнэндээ би ирэх хоёр дахь өглөөнөөс сэрлээ. Гэхдээ одоо энэ чухал биш. Цаг хугацаагаар аялах үнэхээр боломжтой гэж юу дээ. Чи яаж? Үгүй биш ээ. Би яаж чадсан? Кантерлотын архивд цаг хугацааны шившлэг байгаа. Гэхдээ тэр нээрээ юу? Хаана гэнэ? Би ерөөсөө хараагүй юм байна. Сахалт Стар Сверлийн жигүүрт байгаа. Одоо миний хэлэхийг сонс доо. Цаг хугацаагаар аялах хөгжилдөө юу өвддөггүй. Надад зөндөө олон асуулт. Би чамд ирээдүйтэй холбоотой маш чухал юм хэлэх гээд байна шүү дээ. Хэдхэн секундын хугацаа байна. Миний үгийг сонс. Чи юу ч хийлээ гэсэн битгий. Цагаан дэмий үр. Бас санаа зов. Аа, өөрөө өөртөө бүр итгэж чадахгүй нэ. Төрсөн өдрийн гоё бэлэгнийхээ тухай хэлсэн үү? Өнгөрсөн 7 хоногт ирээдүйн Twilight надад анхааруулах гэж ирснийг санаж гин үү? Тэр чинь би өөртөө битгий их санаа зовоо гэж анхааруулах гэсэн юм байж. Одоо би ирэх 7 хоногийг огт болохгүй гамшигт санаа зовж сандарч өнгөрүүлэх нь байна. За, санаа зоволтгүй. Тэр чинь өнгөрсөн үеийн Twilight-ийн асуудал. <laughs> Нээрээ тийм ч юм уу, Pinky? Аа, миний гэдэс мөхөөлдөс идсэнээс л боллоо. Ирээдүйн Spike-ийн гэдэс өвдөнө гэж бодсон шүү дээ. Гэхдээ одоо би ирээдүйн Spike болчихож. Аа. Явъя, ирээдүйн Spike. Чамайг гэрт чинь хүргэж өгье.